Бүслэгийн тойрог хэмжих. Хэрэглэгдэх зүйлс. Үзлэгийн өрөө, миллиметрийн нарийвчлалтай сундаггүй туузан метр, эрүүл мэндийн дэвтэр, хяналтын болон ажиглалтын хуудас. Үйлдлийн өмнө үйлчлүүлэгчид тухайн ажилбарын талаар тайлбарлана. Үйлчлүүлэгчийг цэх зогсоож, хүйсийг дайруулан бүслэгийн тойргийг хэмжинэ. Туузан метрийн заалтыг тэмдэглэнэ. Бүслэгийн тойргийг хэмжсэний дараа үнэлгээ өгнө. Үнэлэхдээ эрэгтэй 90 см-ээс дээш, эмэгтэй 80 см-ээс дээш тохиолдолд төвийн таргалалтай гэж үзнэ. Эрүүл мэндийн дэвтэр, хяналтын болон ажиглалтын хуудсанд тэмдэглэнэ. Үр дүнг үйлчлүүлэгчид тайлбарлаж өгнө. Хэмжилтэд сунах материалаар хийсэн туузан метр ашиглахгүй. Хэмжихдээ туузан метрээ нэг түвшинд байрлуулна. Мөн бие зассаны дараа хэмжих нь илүү тохиромжтой. Хэмжилтийн үед үйлчлүүлэгчийг чөлөөтэй амьсгалуулж, амьсгалаа түгжихгүй байхыг сануулна.